Энэхүү Монгол Улсын засгийн газар бүрдлээ. Ингээд засгийн газар бүрдсэнтэй холбогдуулан Монгол Улсын Охирлын гишүүн Монгол Улсын ерөнхий сайд Лувсан Намсрайн Оюун Эрдэн Ард Түмэн Улсын Хурлд хандаж үг хэлнэ. Ерөнхий сайдыг, эрхэм ерөнхий сайдыг эндэрт төрж байна. Монгол Улсын хүндэт иргэдээ, Монгол Улсын ерөнхийлөгчөө, Монгол Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газрын гишүүд парламентод тангараг өргөж бүрэн бүрэлдэхүүнээр ажилдаа шуурхаалan орох боломжийг олгосон эрхэм гишүүд та бүхэндээ маш их баярлалаа. Монгол Улсын 31 дэх ерөнхий сайд хүрлсөх та Улаанбаатар хотын агарын бохирдлыг 50% бууруулж алдагдсан орд газруудаа төрд эргүүлэн авч шудраг ёсны тэмцлийг эхлүүлж Монголын улс төрд ёс зүйн нэгэн шинж чиг тогтоож чадсан. Засгийн газрын бодлогын залгам чанарыг хадгалж газрын цэсны үйлдвэр, төмөр замын төслүүд, байгалийн хий хоолой, 5 толгойн цахилгаан станц, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц зэрэг улс орны хувь заяатай салшгүй холбоотой томоохон төслүүдэд хэрэгжүүлж дуусгана гэдгээ энд ташрамд илэрхийлье. Манай засгийн газар цар тахал өвчин түүнээс олбаасан дэлхийн эдийн засгийн хямрал, манай аж ахуй нэгжүүд бизнес эрхлэгчид иргэдийн амжиргаан тулгамдаж буй олон асуудлуудтай, мөн одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул өгцсөн улс төржил зэрэг олон асуудалтай нүүр тулна гэдгээ бүрэн ухамсарлаж байна. Тиймээс ч миний би өнөөдөр чихэр мэт сайхан зүйл ярихгүй. Харин өнөөдөр сонсоход давс мэт шаргагч Монгол Улсын ирээдүйд тустай дөрвөн зорилтыг хэрхэн хэрэгжүүлэх талаар та бүхэнд товч танилцуулъя. Зорилт 1. Цар тахлыг богино хугацаанд даван туулах төлөвлөгөө. COVID-19 хэмээх жижиг вирус дэлхийн эдийн засаг, улс орнуудын засгийн газарт хүндхэн сорилтыг учруулж хүн төрлөختн цоо шин амьдралын хэв маягийг авчирлаа. Дэлхийн 2 дугаар дайнаас хойш 2 сая гаруй хүнийг амиг авч одсон энэхүү цар тахал одоо өнөөдөр маш хүнд нөхцөл байдалд дэлхийг оруулж байна. Цар тахлаас улбаалж дэлхийн эдийн засаг огцом зогсолтод орж 4.9% буурсан нь 2009 оны дэлхийн санхүүгийн хямралын үеихээс 3 дахин хүндрэлтэй гэсэн тооцоолыг өнөөдөр судлаачид гаргаж байна. Монгол улс бүтэн 10 сарын турш дотооддоо цар тахлыг алдалгүй барьж чадсан ч энэ зовлон биднийг тойрсонгүй. Манай засгийн газар COVID-19 цар тахлыг даван туулах чиглэлд цогт төлөвлөгөө боловсруулж шуурхай ажиллах болно. Хүн амаа вакцинжуулах нь бидний нэн тэргүүний зорилт байх болно. Цар тахлын голомтод ажиллаж буй ажилтан алма хаагчд эрсдэлтэй бүлгийнхэн цаашлаад нийт иргэдэд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрсөн вакцинд үе шаттай хамруулах ажлыг засгийн газар өөрийн эхний 100 хоногт багтаан зохион байгуулахын тулд бүхий л нөөц боломжоо дайчлан ажиллах болно. Вакцинжуулалтын ажлыг шуурхай зохион байгуулж чадвал цар тахлаас улбаалсан эдийн засгийг богино хугацаанд бас нийгмийн хүндрэлтэй хамт даван туулах боломж бүрдэнэ гэж бидний хувьд харж байгаа. Цар тахлын нөлөөнд хамгийн их нэрвэгцсэн аж ахуй нэгжүүд, ажил олгогчид, жижиг дунд бизнес эрхлэгчдэд дэмжих цог цаг хэмжээг засгийн газар цар тахлыг даван туулах төлөвлөгөөний хүрээнд тусгаж үе шаттай шуурхай хэрэгжүүлнэ. Гадаадд буу иргэдэд татаж авах ажлыг мэрэгжлийн байгууллагын зөвлөгөөнд үндэслэн мөн үе шаттай авцрах ажлыг эрчимжүүлнэ гэж бид нар төлөвлөж байна. Та бидний өмнө төдийгүй хүн төрөлхтний өмнө толгомдож буй аюулт цар тахлыг хамтын хүчээр даван туулахын төлөө Монгол Улсын засгийн газартай нягт хамтран ажиллахыг улсын хурлын эрхэм гишүүд та бүхнийг иргэд аж ахуй нэгжүүд та бүхэндээ уриалж байна. Зорилт 2. Эдийн засга сэргийх төлөвлөгөө. Цар тахлын нөхцөл байдлаас үүдэн 100 жил тохиолдоогүй нийгмийн эдийн засгийн огцом хямрал үүссэн ч хүн төрөлхтөн цар тахлыг даван туулсны дараа дэлхийн эдийн засаг огцом боцод сэргийх хандлага байгааг өнөөдөр олон улсын судлаач тоонцолж байна. Тиймээс бид эдийн засга сэргийх өсгөх томоохон зорилтуудаасаа өнөөдрийн сэтгэл зүйд автан ухарч болохгүй юм. Харин одооноос цар тахлын дараах үеийн эдийн засагт бэлтгэлээ хангах хэрэгтэй. Иргэдийн орлого, ажлын байрны асуудалч эдийн засгийн бодит өсөлтгүйгээр бүрэн шидэгдэх боломжгүй маа. Монгол улсыг нэгэн айл гэж бодвол бидний зарлага орлогоосоо дунджаар жил бүр 2 тэрбум ам долларын алдагдaltaй байна. Монгол гэдэг өрхийн амжиргааг залгуулдаг их үүсвэрийн 93% өнөөдөр нүүрс, алт зэс, төмрийн өдр зэрэг нөхөн сэргээхтэхгүй байгалийн баялаг бүрдүүлж байна. Шулуухан хэлэхэд нүүрсийг орлох шинжлэх ухааны технологийн шийдэл дэлхийд гарахад Монгол хэмээх өрх айл цалин тэтгэврээж тавьж чадахгүй амаргүй нөхцөл байдалд орно. Тийм учраас давс мэт шаруул шийдвэрүүд Монголын эдийн засагт хийхдгээс өөр
гарцгүй байгаа маа. Уул урхаагаас хэд хамааралтай эдийн засгийн бүтцийг уул урхаан салбар хүчтэй байх үед нь амжиж хийх зайлшгүй шаардлагатай. Тиймээс бид шинжлэх ухаан, технологи, инновацийн хөгжлийг хурцхыг гол зорилттой болгон ажиллах болно. Өргөжлөн хөгжсөн, уруудан доройтсон аль ч улс орнуудын шалтгаан шинжлэх ухааны салбарын хөгжлийн түвшинтэй шууд холбогддгийг та бүхэн мэдж байгаа. Эдийн засгийн хөгжил түүнийг дэлхийн зах зээл дээр өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх үндсэн суурьч шинжлэх ухаан мэдээлэл технологийн салбраас дэлхийд туйлын хамааралтай байдаг. Шинжлэх ухааны академи инновацийн хүрээлэнгүүдийг уялдуулж шинжлэх ухааны нээлтийг эдийн засгийнх нэгдсэн том кластер зохион байгуулах хэлбрээр энэ салбарыг өөрчлөх зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа. Аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үед хиймэл оюун ухаан, финтек, үйлэн технологи чиглэлээр дэлхийн зах зээлд амжилттай өрсөлдөж эхэлсэн үндэсний компаниудаа дэмжиж түншлэн ажиллах боллоо. Уул урхаан салбарын орлогыг илүү өгөөжтэй байлгаж, байгалийн баялагыг шударга хүртээмжтэй хуваарлахын тулд үндэсний баялагын санг байгуулна. Үндэсний баялагын санг хоримтлын, тогтворжуулалтын хөгжлийн гэсэн 3 үйл ажиллагааны чиглэлтэй байлгана гэж тооцож байна. Баялагын сангийн орлогыг байгалийн баялаг ашигласны онцгой татвар, төрийн өмчит компаниудын ашигаар бүрдүүлж, эдийн засгийн тэргүүлэх чиглэлийг дэмжих, иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэхэд зарцуулах болно. Уул урхаан стратегийн орд гатруудыг шууд өгөөжийг сайжруулна. Оюутгын гэрээг эрс сайжруулж, Монгол улс баялагын ашигласнуусын хариуд өртөө биш харин өвтөө үлдэх нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө улсын хурлтаа засгийн газар нэгт хамтран ажиллах болно. Засгийн газрын тэргүүний хувьд алсын хараа 20 төв бодлого тулгуурлан эдийн засгийн дараах салбаруудыг тэргүүлэх чиглэл болгон бодлогоор онцгойлон дэмжихээр өнөөдөр зарлаж байна. Уул урхаагаас гадна боловсруулах аж үйлдвэрийн салбар, хүнс хөдөө аж ахуйн салбар, эрчим хүчний салбар, аялал жуулчлал энэ дотроо түүхэн ба төрөлцсөн байгалийн гэсэн 3 төрөлчлөлтөөр жижиг дунд үйлдвэрлэл, тээвэр логистик, бүтээлч үйлдвэрлэл, мэдээлэл технологийн салбаруудыг би үүнд багтааж байгаа маа. Яагаад эдгээр салбаруудыг бусад салбараас онцлог гэдгийг би цөөн үгээр тайлбарлая. Юуны өмнө бид байгалийн баялагтай нэмээ өртөх шингээх учиртай. Нүүрс авгааж, дэсэ хайлуулж, газрын цэс төмрийн хүдрээ боловсруулахад хүчин чадалтай томоохон үйлдвэрүүдийг хурдтай барих шаардлагатай байна. Ганцхан жишээ дуртахад Эрдэнэс 5-7% компани олборлтын аманд 1 тонн коксцэн нүүрс 63 ам доллар байдаг. Тэгвэл тээвэрлэгдэн ганц мод боомтод хурж угаагдахад 200 ам доллар болж өсдөг ганцхан жишээс та бүхэн бидэнд ямар их боломж байгааг харж байгаа. Монгол улс жилд 6.1 тэрбум ам долларын бараа бүтээгдэхүүн гаднаас худалдаа авч байна. Үүний 1 тэрбум ам доллар нь газрын тосны бүтээгдэхүүн. Газрын тосны үйлдвэрийг ашиглалтанд оруулж чадвал 70%, цаашлаад 100% дотооддоо хангах боломж бүрдэнэ. Аж үйлдвэрчсэн орон болохын тулд дэд бүтцийн асуудлаа хурдан шийдвэрлэх шаардлагатай. 5-7 гашуун сухаад 5-7 зүүн баян чиглэлийн төмөр замыг яаралтай барьж дуусгах болно. Ингэснээр Монгол улс тээврийн зардлаас 600-аас 900 сая ам долларыг хэмнэж нийт экспортын хэмжээг 30 орчим хувиар нэмэгдүүлэх боломжтой гэж бидний хувьд тооцож байгаа. Авто замын төслүүдийг хэрэгжүүлэхдээ ач холбогдлоор нэрэмлэн тэргүй ээлжинд хилийн бомтод болон аялал жуулчлалын замыг холбох асуудлыг бидний хувьд төвшүүлэн тавина. Далаад гарцгүй манай улсын хувьд тээр логистикийн салбарыг цогцоор нь хөгжүүлэх зайлшгүй шаардлагатай. Өнөөдөр бид эрчим хүчнийхээ хэрэглээний 25% гаднаас авч байна. Жил бүр дунджаар 140 сая ам долларыг бид нэр одоо энэ салбарт зарцуулж байгаа. Энэ урсгалыг багасгахын тулд 5-7 цахилгаан станц, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслийг яаралтай барьж, дуусгах 5-р цахилгаан станцын төслийг эхлүүлэх техник эдийн засгийн үндэслэлийг хийх зайлшгүй шаардлагатай. Манай улс нэг хүнд ногдох малын тоо болон газар нутгийн хэмжээгээр дэлхийд тэргүүлж байна. Гэвч хүнсний үйлдвэрлэлийн өрсөлдөх чадвараар 192 орноос 180-аар тэрэмлэгдэж байна. Жил бүхэн бид дунджаар 605 сая ам долларын хүнсний бүтээгдэхүүнийг гаднаас худалдаа авч байна. Тиймээс импортыг орлох, экспортын баримжаатай хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн цоо шин үндэсний тогтолцоог бүрдүүлэх шаардлагатай байна. Малын түүхийг боловсруулах үйлдвэр болон тээвэрлэлтийн суурь төвүүдийг үе шаттай барьж байгуулна. Цар тахлын дараа хамгийн хурдтай сэргийл салбар бол мэдээж аялал жуулчлалын салбар гэдэг нь ойлгомжтой. Сайлаа бэлтгээр саваа бэлгэдэгчлэн Монголд ирэх гадаад жуулчдад үүсдэг бэрхшээл, хүнд суртал, хариуцлагагүй байдлыг арилгаж, цахим элчин сайдын яам байгуулах, цахим виз олгох, агаарын тээврийг либералчлах асуудлыг цаг алдалгүй шийдвэрлэх нь зүйтэй байна гэж үзэж байна. Бахархам түүх, баялаг соёлынхоо өв уламжлалт түшиглэн бүтээлч эдийн засгийг хөгжүүлнэ. Соёлын яамны меншментиг шин түвшинд гаргаж, соёл урлаг, кино урлагийг дэлхийн түвшинд гаргаж, эдийн засгийн үр өгөөжтэй байх томоохон зорилтыг дэвшүүлэх болно. Хөрөнгөний бирж, төрийн өмч дүүлдүрийн газруудын засаглалыг олон улсын түвшинд түргэн. Цаашид Монгол улс Төв Азийн санхүүгийн томоохон төвүүдийн нэг болох суурийг энэ 4 жилийн хугацаанд тавина. Ерхий сайдын дэргэд эдийн засгийн зөвлөл, бизнес эрхлэгчдийн зөвлөл,
гадаад хөрөнгө оруулалтыг дэмжих зөвлөл байгуулж, ширээний ард хурал хийдэг биш, самбарын өмнө шийдэл ярилцдаг төр хувийн хөгжлийн түншлэлийн шин соёлыг бүрдүүлж, эдийн засаг хөгжлийн ямыг цаашд байгуулах болно. Ордны өрөөнд шигдсэн биш, олон нийтийн дунд ажилтдаг ерөнхий сайд байх болно. Хөгжлийн бодлого доктортой байж чадвал улсын төсөв илүү оновчтой зүйл зарцуулагдана. Татвар төлөгчдийн журам сэргийн идэвхтэй итгэлтэй байна. Баялаг бүтээгчд, хувийн хөгжлийн хөрөнгө оруулагч та бүхэнтэй Монгол улсын засгийн газар импортлогч улсаас экспортлогч улс байх том зорилтын төлөө хамтран ажиллах болно. Хот өдөөгийн хөгжлийн зохис тэнцвэрийг хангаж, бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлыг эдийн засгийн зам ёсны урсгалтай уялдуулан шинээр зохион байгуулна. Улаанбаатар хотын төвлөрлийг багасгана. Хот руу тэмүүлэх тусам үнэтэй хөдөө очвол эдийн засгийн дэмжлэгтэй байх эргэцүүн орчныг бүрдүүлнэ. Нийслэлийн тээвэр болон дагуул хотуудыг холбосон дэд бүтцийн асуудлыг үе шаттай шийдвэрлэнэ. Хүн амын дийлэнх хэсэг амьдрын суугаа их хотын асуудлыг засгийн газар зөвхөн нийслэлийн удирдлагад даатган орхиж болохгүй. Нийслэлчүүдтэйгээ сэтгэл гарган Монгол улсын засгийн газар нийслэл хотынхаа хөгжлийн төлөө хамтран ажиллах болно. Зорилт 3. Дундаж давхаргыг дэмжих үндэсний тогтолцоо. Улсын хурлын эрхэмгшүүдээ, миний би та бүхэнтэй санал солилцох дараагийн хэсэг бол амьдралын чанарын асуудал юм. Бид хүмүүнлэг иргэний арчсан нийгмийг цогцлон хөгжүүлэхийг тунхагласан 30 жилийн өмнө. Би 1980 онд төрсэн хүний хувьд арчсан хувьсгалын ихэнх жилүүд миний хүүхэд нас байсан. Нийгмийн өөрчлөлийн давалгаан цохогдож өнгөрсөн 30 жилийн алдаа оног биеэрээ мэдэрсэн үеийнх юм бол манай 80-аад оных нь. Өнгөрсөн 30 жил бидэнд хүний эрх хэрэгчлөө, чөлөөт хэвлэл, олон намын засаглалтай парламентын тогтолцоо, зах зээлийн эдийн засаг зэрэг олон чухал зүйлийг өгсөн. Хэдий тийм боловч баян ядуугийн ялгаа эрс гүнзгийрч, орлогын тэгш бус байдал газар авч, далд эдийн засаг цэцгэлж, нийгмийн шударгаас алдагдаж, нийт хүн амын 28.4% буюу 3 хүн тутмын нэг нь өнөөдөр дунджаас доогуур түвшинд амьдарсаар байгаа нь гашуун үнэн юм аа. Эдийн засгийн хүртээмжтэй өсөлтийг амьдралын чанарын эрэг өөрчлөлтөөр л дэлхий хэмждэг болсон байна. Үнэндээ бид иргэдийн амьдралын чанарт дөрвтөө өөрчлөлт хийж чадсангүй. Нийгмийн хөдөлгөгч хүч болсон дундаж орлоготой иргэд өнөөдөр хүүхдийн зулаа мэт эмзэг байна. Цаг алдалгүй дундаж орлоготой иргэдийг дэмжих үндэсний шин тогтолцоон шилжин орохгүй бол дундчул маань өдрөөс өдөрт ядуурлын гүндлээ рүү живсээр байх болно. Чинээлэг дундаж давхаргыг зөнхөссөн нийгмийг бүрдүүлэхэд манай улсын хувьд хамгийн чухал зүйл бол орон сууцчлах асуудал юм. Манай засгийн газар ирэх 3 жилийн хугацаанд залуус 1, 2, 3 хорооллыг нэгдсэн зургаар барих ажлыг өрнүүлж, орлогод нийцсэн орон сууцны шин санхүүжилтийн загварыг хоримтлын нэгдсэн сангийн тогтолцоонд шилжих замаар шийдвэрлэх томоохон зорилтыг тавьсан их хурлын гишүүд та бүхэнтэйгээ хамтран ажиллана. Чинээлэг дундчил зөнхөссөн нийгмийг бий болгох 2 дахь хөшүүр бол чанартай болсрал юм. Болсрал бол хүний амьдралыг ядуурлаас чинээлэг түвшинд шууд аваач чадах хүчрэхэг онгоц билээ. Монгол хүүхэд дэлхийд оюуны чадвараар 7-р байрт эрэмлэгддэж, оюуны чадвараа хэрэглэх чадвараар 49-т, хөгжүүлэх байдлаар 59-дүгээрт, бүтээх үзүүлэлтээр 111-дүгээрт эрэмлэгдэж байна. Хатуухан хэлэхэд манай болсрал дэлхийд өрсөлдөх чадвараа өдрөөс өдөрт алдаж байна. Тиймээс Монгол хүн бол төлөвшөх, сургалтын багц, монгол хэл бичгийн төг сэргэлээ, хот өдөөгийн сургалтын чанар, ихтэй сургуулийг нэгтгэж өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, англи хэлийг 2-р хэл болгож дэлхийн иргэд бэлтгэх зэрэг асуудлыг энэ хугацаанд шийдвэрлэх шаардлагатай. Ерхий сайдын нэрэмжт тэтгэлгийг жил бүхэн зарлаж, Монгол улсад зайлшгүй шаардлагатай шинэ үеийг бэлтгэхэд анхаарал хандуулан ажиллах болно. Засгийн газраас боловсролын шинжилгээний багцхуулийг улсын хурлын хаврын ээлж шалганаас өмнө өргөн барих болно. Амьдралын чанарын асуудалд эрүүл мэндийн салбар онцгой ач холбогдолтой нь ойлгомжтой. Монголчууд бидний хувьд зүрх соцны өвчлөл болон хорт хавдрын өвчлөл хамгийн түгээмэл байдаг. Мэргэжлийн хүмүүс энэ шалтгааныг эрт оншлуулж чаддгүй, мөн амьдралын буруу хэвшил гэмээн тайлбарладаг. Иргэн бүр жил бүхэн онцлогоо хамрагддаг тогтолцоонд Монгол улс цаг алдалгүй шилжиж орох ёстой. Ирэх 4 жилийн хугацаанд эртэн шилжүүлэн суулгах төв, зүрх соцны үндэсний төв, төлөвийн төв, хавдар судлалын үндэсний төвийг шинээр барих болно. Ингэснээр бид нар жилд 100-220 сая ам долларыг гадаад дэмжлүүлэхэд зарцуулж байгаа урсгалыг 30-40% бууруулж чадна гэдэг ийм тооцоолыг бид нар хийж байгаа. Ирүүл итгэвтэй амьдралын хэв маягийг бүрдүүлэх шин соёлыг бид нар хамтдаа бүрдүүлэх хэрэгтэй байна. Монголчуудаа бид нар өглөө эрт босдог, орой эрт унтдаг үндэстэн болох ёстой. Дархлаа, хоолны илчлэг, амин дэмийн талаарх ойлголтыг дунд сургуулиас нь бага наснаас нь эхлэн цэгцтэй өөх тогтолцоог бий болгох шаардлагатай. Буйны тарга гэдэг уламжлалтай буруу ойлголтоо засч, хайртай хүмүүсээ хорхогоор дайлхаа болж, жингийн үлдвэдэлтэй тэмцэх үндэстний шин соёлыг хамтдаа бий болгох цаг болсон байна. Үүнээс гадна дундаж орлоготой иргэдийг дэмжих үндэсний тогтолцоог бүрдүүлэхэд халамжаас хөдөлмөр чилжих, эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн зах зээлд оролцоог нэмэгдүүлэх,
банк санхүүгийн төрөлцөн тогтолцоо бий болох зэрэг амин чухал асуудлыг үе шаттай шийдвэрлэх болно. Зорилт 4. Шударгас ба цахим засаглал. Жанжин Сквадрын талбайд 30 эмийн хөөт нь 30 мянган иргэд цуглаж өнгөрсөн 30 жилийг зэглэж шинэ 30 жилийг эхлүүлэхийг хүсч улс төр уул уурхай ашгүй хууль хяналтын байгууллага дамжин орьсон бүлгэлд үгүй гэж хэлсэн өдрийг би амьдралдаа хизээч мартахгүй. Магадгүй миний ордон дотор хүч мөхсдөл олон нийтийн дэмжлэг авч тэмцлээ үргэлжлүүлэх болно. Энэ удаагийн авлигалтаа хийх тэмцэл зөвхөн хогийн ургамлуудтай биш. Харин түүнийг бүрдүүлж буй хөрстөө нь хийх тэмцэл байх болно. Авлигалын индексээр бид өнөөдөр 106-д эрмэлдэж байна. Авлигал үүсгэж буй суурь нөхцөл бол төрийн хүн цортол. Улс төрийн авлигдсан тогтолцоо гэдэг нь ойлгомжтой. Тиймээс авлигалтаа хийх тэмцэл бол амар байдгүй. Хэнийг ч хилмигдүүлдэггүй, бас хэнийг ч ял завшуулдаггүй хараат бас шударга шүүхийн тогтолцоо бүрдүүлэхийг миний би бүх талаар дэмжин ажиллах болно. Төрийг албан бусаар удирдахыг хүсдэг бүлгэлийн нөхдөвтэй хатуу тэмцэнэ гэдгээ энэ эндэр дээрээс дахин илэрхийлж байна. Тэднийг шүүхэд хууль хяналтын байгууллагад байршуулсан төлөөлөгч нарыг цэвэрлэхийн төлөө ажиллах болно. Цаашид төрийн дээр төршиг байдаг албан бус бүлгэлд дахин үүсэх улс төрийн зорилгоор хууль хяналтын байгууллагыг ашигладаг байдлыг бүрэн таслан зогсоохын тулд парламентийн сонгогдох парламентийн тогтолцоог бүрдүүлэх эрх зүйн цогц реформыг улс төрийн намаатай зөвшөлдсөн улсын их хуралд өргөн барьж шийдвэрлэхийг хичээх болно. Шүглэл үлэгчийг хамгаалах тухай, улс төрийн намын санхүүжилтийн тухай, төрийн албаны ёс зүйн тухай хуулийг олон улсын жишгт нийтлүүлэн боловсруулж, авлигын эсрэг хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар төрийн байгууллагын албан тушаалтнууд орлогоосоо давсан хэрэглээтэй эсэх, хөрөнгө орлогын мэдүүлгээ буруу мэдүүлж байгаа эсэх, бүртгэлжүүлэн цэгцлэх эрх зүйн орчныг бүрдүүлэх болно. Цахим үндэстэн байгууллах үйл ажиллагаагаа илүү далаацтай хийх болно. Өнөөдөр ийм Монголиа цонхонд төрийн 182 үйлчилгээ нэгдсэн байгаа. Төрийн аливаа үйлчилгээг цахимжууллаагүй авч үлдсэн албан тушаалтныг авлигалыг дэмжиж байгаа албан тушаалтан гэж үзэж хатуу хариуцлага тооцож ажиллах болно. Цахим шилжилтийг 2021-2024 оны хооронд 90% хийх томоохон зорилтыг хамтдаа дэвшүүлээ. Ингийн тул цахим хөгжлийн яам байгуулна. Энэ бол оронтоо нэмж байгаа асуудал биш юм. Төрийн бүх шатны байгууллагын оронтооны давхцлыг харин байхгүй болгож, төрийн данхаасан бүтцийг 30-40% бууруулах цорын ганц шийдэл бол цахимжуулалт юм. Цахим гарын үсгийг нэвтрүүлнэ. Хувь хүний мэдээллийн аюулгүй байдлыг хуулиар хангана. Төрийн хүн цортол багасч, иргэн таны амьдралын цаг хугацаа эмнэгдэх цахим хувьсгалыг хамтдаа хийх болно. Төрийн байгууллагын албан тушаалтнууд өөр хоорондоо бэлэг солилцдог, хамтран ажиллах гэрээ хийдэг. Анхан тунд шатны зохиомлоор хүн цортол үүсгэдэг асуудлыг таслан зогсоох ажлыг иргэний нэгэн байгууллагатай хамтран хэрэгжүүлэх болно. Намайг ч гэсэн томилогдсны дараа бэлэг барьж ирэх хэрэггүй. Сайн цэцлэг бүрдүүлэхийн тулд манай засгийн газар дөрөвдөг засгал болсон хэвлэл мэдээллийн байгууллагынхантай нэгт хамтран ажиллана. Засгийн газар чөлөөт хэвлэлийн эрхчлөөг дээдлж иргэдийн мэдлэг хэрхийг хүндэтгэж ажиллана. Олон нийтийн дунд эргэлзээтэй маргаан дагуулдаг томоохон асуудлуудын бодит мэдээллийг өгч илүү судалгаатай, илүү баримттай хандхад дэмжлэг үзүүлж, ил тод нээлттэй байдлаар хамтран ажиллахыг эрхэмлэнэ. Мөнхийн хөрш улс болон дэлхийн бусад улс орнуудтайгаа бүх чиглэлд нээлттэй бөгөөд идэвхтэй түншлэн ажиллана. Даяаршин бүх дэлхийн ертөнцид өөрийн үндэсний онцлог, сэтгэлгээ ахуй, давтагчгүй үн чанараа эрхэмлэж, үндэсний ялгарлаа хайрлан хамгаалж, дэлхийд дахинд Монгол орныг сурталчлан таниулах ажлыг далаацтайгаар зохион байгуулах болно. Үе ерөнхий сайдуудаас бүрдсэн үндэсний бодлогын хүрээлэнг байгуулж тогтмол ажиллах нь зүйтэй гэж үзэж байгаа. Манай засгийн газар бүх өмнөх засгийн газрын зөв бодлогын залхам чанар байх болно. Ардын намын засаг, арчсан намын засаг гэж байхгүй. Монгол улсын засгийн газар л гэж бий. Тиймээс үндэсний нэгдмэл үнэт зүйлээ бэхжүүлж дотооддоо сөргөлдөх биш, дэлхийн бусад орнуудтай хөгжлийнхээ үзүүлэлтээр хамтдаа уриалъя гэдгийг би та бүхэнд өнөөдөр уриалахыг хүссэн юм аа. Иргэн бол төрийн үндэс юм. Иргэний болон хувь хүний эрхийг хамгаалах арчсан төрийн журам төрөг билээ. Төрийн бүх шатны байгууллага, нийт албан хаагчдын хувь хүний эрхийн тухай мэдрэмж мэдлэгтэй байхыг ажлын байрны гол шалгуур болгон ажиллана. Хүний эрхийг хамгаалж, төр бол иргэдэд үйлчлэх үүрэгтэй гэдгийг ухамсарлан ойлгоход онцгой анхаарал хандуулан ажиллах болно. Бүхэл бүтэн засгийн газар төрийн албан хаагчийн сэтгэлгүй хариуцлагагүй үйлдэлээс олж өмнөөс нь ёс зүйн хариуцлага хүлээж огцорсон гэдгийг шатны төрийн албан хаагчд хизээч битгий мартаараа гэж өсөж байна. Цаашид төрийн алба шатандаа хариуцлага хүлээдэг ёс зүйтэй, хүнлэг, сахлаг баттай байж гүйтгэл тулгуурлан үнэлэгддэг шин соёлыг хамтдаа нэвтрүүлэх цаг болсон байна. Монгол улсын хүндэт иргэдээ, Монгол улсын их хурлын эрхэмгшүүдээ, ардын хувьсгалын 100 жилийн
Ардчилсан хувьсгалын 30 жилийн ойн салбарцалт Алсын хараа хорьтой Монгол улсын урт хугацааны бодлого хэрэгжиж эхэлсэн эхний жил Монгол улсын ерөнхий сайдаар томилогдож байгааг түүхэн хариуцлага хэмээн миний би хүлээж авсан. Дэлхий дээр Монгол хэмээх улс орон хэдий ч нэ удаан оршин тогтнож хөгжин дэвших хэсэг нь гагцгүй одоо үеийн биднээс зайлшгүй хамаарах зохих хүнд үүрэг мөнгөсөн Монгол улсын 12 дахь ерөнхий сайд амрын үгийг хинд би ишлэхийг хүсэж байна. Дахин хэлэхэд манай засгийн газар магадгүй өнөөдөр давс мэт шаргач хожимын Монгол улсын хөгжлийн түүхэнд хуц болохоор хүндгэн шийдвэрүүдэд төвлөрөн ажиллах болно. Холын зорилго үгүй аваас ойрын зовлон оршдог гэлцдэг. Монгол улсын маргаашийн төлөө өнөөдрийн үе ачаагаа үрч хариуцлага бүрэн хүлээх ёстой. Монгол улсын ерөнхий сайдын хувьд үндэс язгуур төрт ёс өв соёлоо дэдэлж үндэсний нэгдмэл үнэт зүйлээ эрхэмлэж хүн төрөлхтний дэвшилтэд ололтыг дэмжиж хөрс дэлхийн унган байгалаа хайрлан хамгаалж амар тайван хүмүүнлэг нийгмийг цогцлоож ардчлал хүний эрх эрхчлөөг дээдлэн бэхжүүлж хувь хүн биш хууль засагддаг шударга төртэй байхын төлөө өөрт байгаа бүхий л боломжоо дайчлан хичээнгүүлэн зүтгэх болно. Эцэг дээдс маань 30 жилийн дотор дэлхийн түүхийг өөрчилж чадсан шиг эх орон маань 30 жилийн дотор нийгмийн хөгжил, эдийн засгийн өсөлт, иргэдийн амьдралын чанараар бүс нутагтаа тэргүүлсэн Азийн их хүлэг улс болон хөгжих болтугай. Монгол улс мандан бадарч мөнх хөх тэнгэр биднийг өнөд мөнхөд ивээх болтугай. Баярлалаа та бүхэнд.